ёс зүйн дэд хороо гэж манад байдаг. Улсын хурлын гишүүдийн ёс зүйтэй холбоотой асуудлаар дүгнэлт гаргадаг гэсэн үг. Бид нчи яадаг үлээ нөгөө согтуу их хурлын чуулганд орж болдог, хүний өмнөөс коноп дарж болдог. За юу үлээ? Богц ажилчдаг, боо идчдэг. За сүүлийн үед хүүхэнтэй холбоотой янз бүрийн ярианд орчдаг. Тэгэд ёс зүйн дэд хороо одоо юу гэдгийг нэг ч удаа хуралдаагүй таа бүгд айгуул ёс зүйн дэд хорооны даргаыг танихгүй мэдхгүй байхаа. Ёс зүйн дэд хорооны даргаыг бол дүндээ жанцсангүй даргалж байгаа гэж би ойлгож байгаа. Тэгэхээр ёс зүйн дэд хороо өнө хэрвээ дүнэлт гаргачих юм бол ядаж 20 онд сонгуульд ороход энэ хүн ёс зүйгүй гэсэн дүгнэлт авчээсэн шттэ гэдэг сонгогчд нь мэддэх юм бол ёс зүйгүй хүний хүн сонгох уу? Жишээлбэл намрын чуулган эхэлснээс хойш Наранхүү гишүүн нэг ч удаа хуралдаа суугаагүй. Тийм учраас энэ ёс зүйн дэд хороо гэж ажилтгүй. Дээрээс нь халдашгүй байдлын дэд хороо гэж байх ёстой. Тэгэхээр халдашгүй байдлын дэд хороо бол бас ажиллаа хийдгүй. Ягдгүй гишүүд рүү ингээл халдаал нэр төрлөөн гутаагаал орон гэр ахトゥунрыг ин доромжлоод янз бүр байхад нэг ч удаа ажиллаагүй.